Сайн байцгаана уу, эрхэм мөндөд үзэгчдээ, эрхэм мөндөд Баттөмөр Баттөмөр голоор ороод гаргасан Дархан Баатрын дундын зай шийдэл оновчтой. Дархан Баяр ингэснээр багийнхаа 6 оног Чадраавал голоор ороод олдсон довтолгоо амжилттай нэмэлтийн шийдлийн мөнгө үйлдэгнэ. Эрдэнэ хотын 3 зай шийдэл амжилттай. Тэмцээн баг нь ман доошоо ороод амжуулсан. Олхон баярын довтолгоо амжилттай нэмэлтийн шийдлийг гүйцэтгэнэ. Олхон баярын довтолгоон дээр Чадраавал дундын зайнаас шийдсэн. Шийдэл амжилттай. Мөнх сайхан эргээ доош дамжуулсан. Баяр магнаа гой довтолгоо явсан. За зэгдэгийн 3 онооны шийдэл амжилттай болж байна. Голоор маш гоё оролтыг хийсэн. Түүний довтолгоо амжилттай болсон. Тэгээд хүлнээс бай хувийн хамгаалт авсан. Зэгдэн суулгаад 3-аас шийдсэн. Шийдэл амжилттай. За чухал үед 3 онооны шийдэл амжилттай болж байна. МТ багийн довтолгоо. Баяр магна 3-аас шийдсэн. Шилд оновчгүй. За ингэснээр бүлээн давааг хөлөлийн 6 дахь хожлоо авч байна. Харин Магнит Магнит баг баг 2 дахь хожлоо авсан. За ингэснээр Point багийн дээр